Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд та бүхэндээ энэ өдрөөс хойш бас үндэснийхээ хөгжмийн зэмсгүүдийг мөн ёс заншил, өв соёл тэгээд мартагдаж өгөө болж байгаа хөгжмийн зэмсгүүдийг гэх мэтчлэнгээр та бүхэндээ бас цувралаар бас жоохон ч гэсэн таниулж мэдүүлээ. Бас мэдлэгт чинь жоохон тусал болъё гэж бодож байна. Тэгээд энэ хөтөлбөрөө би бас таны мэдлэгт гэж нэрлсэн байгаа. Тэгээд энэ өдрөөс эхлэн үндэснийхээ хөгжмийн зэмсгүүдийг та бүхэндээ цувралаар танилцуулах гэж байна. Ингээ өнөөдрийн миний танилцуулах хөгжим бол суухан хуур гэдэг хөгжим байгаа. Та бүхэн суухан хуур гэдэг хөгжмийг мэдэх болоо гэж бодож байна. За тэгээд энэ суухан хуур гэдэг хөгжим бол манай бурай төмний бахархал болсон юм хөгжим. За хөгжим энэ суухан хуур маань морин хуураас ямар ялгаатай вэ гэхээр нэг утастай, ганцхан утастай. Тэгээд дээрэс нь энэ цар буюу энэ хайрцан хэсгийг нь харьсаар хийдэг. Суух гэдэг нь болохоор ямарваа нэгэн амьтны давсгийг суух гэж нэрлэдэг юм байна. Тэгээд тэр давсгны харьсаар нэг жишээлх юм бол үхрийн давсгны харьсаар хийсэн ийм учиртай хөгжим юм байна. Тэгээ бориодууд тэрийг суух гэж нэрлэдэг учраас энэ хөгжмөө суухан хуур гэж нэрлэжээ. За тэгээд энэ хөгжмийг өнөөдөр та бүхэнтэй танилцуулах гэж байна. Энэ хөгжим бол морин өрийг бодох юм бол жижигхэн. За тэгсэн мөртлөө нэг утастай гэдгээрээ маш их онцлогтой. За дуу дууралтны хувьд бол маш их гоё. Тоглох арга барилын хувьд бол ерөнхийдөө морин өртөө ер нь их төстэй. За тэгээд энэ хөгжмийн талаар бас олон сайхан түүхэн баримтууд байдаг юм байна. Ингээ та бүхэндээ бас би ингээ баримтуудаас нь тэмдэглэсэн байгаа. Энэ хөгжмийг илэрж олныг хүртээд болоход нэг хүний маш их гавья байгаа. Энэ бол манай Төмнөх чуулгын Ахмад хөгжимчин манай Балдан цэрэг ах маань байгаа. Балдан цэрэг ах маань 1981 онд Булган аймгийн Тишиг суманд явжгаад ардын дууны судалгаагаар явжгаад энэ хөгжмийг анх айлд байхыг илрүүлсэн юм байна. Тэгээд Булган аймгийн Тишиг суманд 74 настай Норжоо гэдэг хүнээс ингээд ардын дуу судалж сурахаар очисон чинь хөгжмийн ханад нь ийм хөгжим мөлгөөтэй байжээ. Тэгээд энэ хөгжим ямар учиртай хөгжим юм бэ гэж хэлсэн чинь энэ эртний баларсан өнгөрсөн хөгжим байгаа мó. Намайг баг бахад аав маань, өвөө маань ийм хөгжмөөр тоглодог байсан. Тэгээд энэ хөгжмийг тоглодог хүнгүү усандоо хөрхий бараг л надтайгаа адилхан ингээд насыг илээгээ дуусч байгаа гэж хэлсэн гинэ. Тэгээд энэ хөгжмийг ингэж анх ингэж суухан хуур гэж ийм хөгжим байдгийг мэдэж авсан юм байна. За тэгээд энэ ташрамд энэ сайхан хөгжмийг магадгүй тэр эзэнтэйгээ тэгээд ингээд алга болоод өгөө болохыг өгөөсөхгүй. Гэтэл энэ хөгжмийг ингээд Балдан цэрэг ах маань ингээд олж мэдээд манай урлагийн гай үзтгэлтэн хөгжим урлаач байгальж ах маань ингэж сэргээж ингэж олныг хүртээл болгосон. За тэгээд өнөөдөр олны дунд төдийлөн маш ихээр өргөн дэлгэр тоглогдохгүй байгаа ч гэсэн энэ хөгжим ингээд Монголын хөгжмийн түүхэнд Монгол хөгжим гэдгээрээ ингээд өнөөдөр сэргээд ингээд үлдэж байгаа нь үнэхээр гайхамшигтай. Тэгээ энийг манай уран бүтээлчд маань уран бүтээлдээ түлхүү ашиглаж бас ингээд олон нийтэд бас их таниулж сурталчлаасай гэж хүсэж байгаа. Тэгээд би ч гэсэн энэ хөгжмийг уран бүтээлдээ гоё ашиглаж олныг хүртээд болгоно гэж бодож байгаа. За тэгээ энэ хөгжмийн талаар бас нэгэн тэмдэглэл гэх юм бол Хинтээ аймгийн Дадал сум суухан хуур урлаач Бадам цэрэн гэдэг хүн бас энэ хөгжмийн талаар мэдээлэл тэмдэглэл үлдээсэн байдаг юм байна. За тэгээ өнөөдөр бас нэг юм мэдээлэл боллоо. Энэ Цагаан уур сумын Уйлган багийн нутагт байдаг Хөвчийн 7 нуур гэдэг энэ 7 нуурыг бас энэ суухан хуурын домогтой бас их холбож тайлбарладаг юм байна. За жишээлх юм бол бориодууд бол хунгийн гарвалтай гэж ярьдаг өөрсдийгөө. Тэгээд хун шуунаас үүссэн хөгжим гэж бас их тайлбарсан байдаг юм байна. За гэх мэтлэнгээр ингээд олон баримтууд байдаг юм байна. Бориодын хөгжим судлаач Дашнам гэдэг хүн энэ хөгжмийг 1920 он хүртэл тоглогдож байсан. За тэгээ Монголд
баян ухуур, баллайк, мандлын зэрэг ингээд орос хөгжмүүд орж ирснээр одоо энэ одоо хоцрогдож хуучны тий одоо өхрийн давсгаар хийсэн ийм хөгжмийг тоглохоо болсон гэсэн гэж бас тэмдэглэсэн байна. Тэр нь болохоор яг нэг одоо соёлын том давлгаанд өртөж одоо нэг хэсэг одоо манайд чинь нөгөө гитар хөгжим орж ирснээр нөгөө морин хуур хөгжим маань хүртэл нэг хэсэг бүр одоо тоглохдох нь ховор болж ирсэн тийм түүхүүд бас их байдаг. За тэрний нэгэн айдлаар бас л гадны соёлын нөлөөнд бас их ингэж өртөж байсан юм байна. За тэгээ ерөнхийдөө одоо бөөгийн зан үйл бас хэрэглэгдэжсэн. За тэгээ Монголд будын шишин орж ирснээр бас тоглогдохоо болсон гэж бас нэг хэсэг хүмүүс тэмдэглэж үлдээсэн байдаг юм байна. Гэх мэтлэнгээр энэ хөгжим бас л нэгээр Монголын манай өв соёлын бас л энэ түүхийг хадгалж утсан юм гайхамшигтай юм сайхан хөгжим. Тэгээ өнөөдөр ингээд бидний дунд эргэж сэргээд ингээ үлдсэн үнэхээр баярлалаа штэ. Тэгээ би энэ давшранд бас хойсаа одоо Балтанцэр ахта одоо Монголынхоо энэ өв соёл тайртай бүх хүмүүсийн өмнөөс танд маш их баярлалаа гэж хэлье. За ингээд та бүхэндээ энэ хөгжмийг яаж дуурдаг байх нь та бүхэндээ ингээд чадан ядан тоглож сонирхуулъя. Ингээд Хүсэгтэй хамтлагийн ятгахчин соёл урлагийн их сургуулийн багш Амар Баясгалан дүүтэйгээ та бүхэндээ Бурайд ардын нэгэн сайхан дууг тоглож сонирхуулъя.